цагаар төлбөр зочны цагаар үргэлжилж байна. За бидсдүүдтэй уул уурхай хүнд үйлдвэрийн дид сайд бат найрамдлыг урьсан байгаа. Тэгэхээр өнөөдрийн сэдв бол нүүрс болон за нүүрсний шинжлэхдсэн стандарт, нүүрсний үнийн аргачлалын талаар ярилцсан. Тэгэхээр Монгол улсын одоо экспортын гол орлогыг бүрдүүлэгч ашигт малтвал бол нүүрс байгаа. Тэгэхээр энэ жилийн одоо гүйтгэл ямар байгаа вэ гэдгээс асуултаа эхлэе. Тэгэхээр 2022 оны төсвийн тодтоглоор бол бид нэр 18 сая тон нүүрсийг энэ ондоо багтааж экспортлно гэж тусгасан байгаа. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар гүйтгэл аваад үзэх юм бол за ойролцоогоор нэг 11.6 сая тон нүүрсийг одоогийн байдлаар экспортлсон байна. За энэ нь бол 18 сая тонны одоо гүйтгэлийн 62% болж байгаа. Тэгэхээр ер нь бол сүүлийн 2 сар нүүрсний экспорт бол нэлээд эрчимжсэн байгаа. За түрүү жилийн одоо мөн үетэй харьцуулах юм бол баг нүүрсний одоо гарч байгаа одоо экспортлж гарч байгаа машины тоо бол баг 2-3 дахин өссөн. За 7 өдрийн дунджаар аваад үзэх юм бол өнөөдөр Монгол улсын хилээр нүүрс экспортлох одоо 700-900 орчим автомашин өнөөдөр гарч байна. За тэгэхээр энэ нь бол ялангуяа сүүлийн 2 сар бол нэлээд идэвхжсэн дүн одоо үзүүлж байгаа. Тэгэхээр энэ ирчээр бол бид нэр дараагийн одоо 5 сартаа бол гүйтгэлтэй хүрч болох гэсэн хүлээлттэй байна. Тэгэхээр яг харъггүй одоо олон жил яригдсан удаан хүлээгдсэн асуудал бол нүүрсний стандартын шинжилэл байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас ямар асуудлууд тодорхойлсон бол. Тэгэл байхаа. Тэгэхээр ер нь сүүлийн 10 жил бол за Монгол улсын одоо яг татрын хэллээ гол экспортын бүтээгдэхүүн бол нүүрс болсон байгаа. За нүүрс экспортлогч одоо дотоодын томоохон бас аж ахуй нэгж үүслээ. Хүчин чадлын хувьд ч гэсэн бид нэр жишээлбэл 2019 онд оргил үедээ бол 50 сая тонн нүүрсийг олборлсон. Тэгэхээр 50 сая за цаашлаад ер нь тэцүүгийн хүчин чадлаар аваад үзэх юм бол 100 гаруй сая тонн нүүрсийг бид нэр олборлох хүчин чадал нь бол бий болсон. Тэгэхээр энэ хэмжээгээрээ бид нэр олон их ус үрээс нүүрс экспортлох тусам яалтчгүй одоо нүүрсний одоо шинчлэгдсэн стандарт зайлшгүй шаардлагатай болж байгаа. Урд нь бол өмнөх стандартаар Монгол улсаас экспортлогдж байгаа нүүрс маань 11 төрөлд хуваагддаг байсан. Тэгэхээр энэ маань одоо түүхий болон баяжуулагдсан нүүрс нийлээд гэсэн үг. Тэгэхээр кокс чих нүүрсний жишээлбэл ганцхан стандарт байсан. За хагас кокс чих нүүрсний ганцхан стандарт гэх мэтчлээ. Тэгэхээр энийг бид нэр шинэ стандартаар 29 төрөл рүү оруулж гисэн. Тэгэхээр түүхий болон баяжуулагдсан нүүрсний 29 ангилалтаа боллоо гэсэн үг. За энэ нь одоо яг энэ хүү стандартыг батлуулахын тулд бас бид нэлээд олон улсын судалгаа бол хийсэн байгаа. За манай Монгол улсын нүүрс бол дийлэнх нь бол ингээд бүгд найрамдах хятад ард улс руу гарч байгаа. Тэгэхээр бүгд найрамдах хятад ард улсын нүүрсний стандарт бол бид нэр ерөнхийдөө бол харьцуулахаар ойртой очсон гэсэн үг. Тэгэхээр энэ нь ч гэсэн одоо манайх цаашдаа нүүрсний экспортоо одоо илүү холшруулах тусам илүү одоо цаашлуулах тусам энэ нүүрсний одоо ангилал маань илүү үр өгөөж өгнө гэсэн хүлээлттэй байгаа нэгдүгürt. За хоёрдугарт бол энэ нүүрсний стандарт шинжилэгдэж 29 ангил руу шилжснээрээ бид нэр одоо амнат болон татвар хурамжийг тооцохдоо авдаг жишиг үнэн маань одоо нүүрсний ангилал одоо чанарын үзүүлэлт болгоноороо одоо автоматар одоо олон улсын ангиллаар олон улсын одоо тооцооллоор явах тэр боломж нь давхар одоо нэгдэж байгаагаараа бас давуу тал бас бий болж байгаа. Тэгэхээр бид нэр одоо 29 ангиллаар тооцогч байгаа одоо нүүрсний стандартын дагуу бас олон улсын жишгийг судалсан л да. За Австрали, Индонез, за манай хоёр хөрш бүгд найрамдах хятад ард улс болон Оросын холбооны улсын нүүрс нэгсэн экспортлогч орнууд дээр ямар жишээг явдаг вэ те? Жишээлбэл маш сонирхолтой Индонезийн жишээ байна. Индонез бол эрчим хүчний нүүрсний экспортын хамгийн том экспортлогчдын нэг. За зөвхөн эрчим хүчний нүүрс экспортлог мөртлөө дотроо 75 хуваагдсан 75 ангилалтай. Тэр 75 чанарын үзүүлэлтийн дагуу ангилал маань 75 үн бодогддог гэсэн үг. Тэгэхээр яг энэ жишээг рүү бид нэр одоо нэгсэн тоо Монгол улсын нүүрсний ангилал за мөн одоо үнийгээ дагаад бодогдох одоо үнийн аргачлал нь олон улсын жишээг рүү ерөөхдөө орсон гэж үзэж байна. Тэгэхээр саяхан бүгд найрамдахтад ард улсын гадаад хэргийн сайд Вангийн манай улсад айлчилсан. Тэгэхээр энэ айлчлалтай холбогдуулаад ер нь уул уурхай хүнд үйлдвэрийн салбарт бас ямар үр дүнгууд гарсан бол ямар мэдээнийг үзэгчтэй бас хүрэх бол. Тэлгэх байх уу. Тэгэхээр бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн сайд Вангийн айлчлал бол манай уул уурхай салбарт за тэр дундаа нүүрсний салбарт бол бас нэлээд ач холбогдолтой айлчлууллаа гэж дүгнэж байгаа. За нэгдүгürt бол гашуун сухад одоо ганц мод төмөр замын өгтлцлийн цэгийг дээд түвшиндээ бол ингээд баталгаажууллаа л та. Тэгэхээр ер нь манай уул уурхайн салбарын одоо цаашаага одоо хамгийн оргил үедээ бол бид нэр 37 сая нүүрс экспортлж илээ. За олборлолтын хүчин чадал гэх юм бол бид нэр 50-100 гэж цаашаага ахих маш том одоо боломж байгаа. Тэгэхээр энэний хамгийн чөдөр тушаа болж байгаа
зүйл маань өөрөө яг хилийн хүчин чадал одоо тээвэрлэлт болж байгаа. Тэгэхээр ер нь одоо нүүрсийг цаашаага одоо 50 сая тоннор тий 70 сая тоннор экспортлоход бол ялцчгүй төмөр зам одоо зайшгүй шаардлагатай. Тэгэхээр төмөр зам ашиглалтанд орно гэдэг бол манай Монгол улсын нүүрсний салбарт бол одоо хамгийн ач холбогдолтой бас нэг арга хэмжээ болох юм. Тэгэхээр энэ утгаараа бол вангийн айлчлал за яригдсан энэ хүс сэтгэн маань бас манай нүүрсний салбарт бол маш ач холбогдолтой болсон нэгдүгээр. За хоёрдугаарт бол одоо хоёр улсын хооронд одоо урт хугацаанд нүүрс тогтвортой нийлүүлэх гэрээ байгуулах ажлыг эхлүүлэх бас асуудал яригдсан байгаа. Тэгэхээр энэ бол бидний одоо нүүрсний салбарын хувьд бол бид нар олон жил бас яригдсан. Тэгэхээр энэ маань одоо бас өнөөдөр вангийн айлчлалаар одоо ажил хэрэг болохоор болсноор бол одоо манай бас нүүрсний салбарт бол чухал ач холбогдолтой үйл явдал боллоо гэж үзэж байна. Тэгэхээр сүүлийн асуулт та маш тавчгаа хариулаарай цаг дуусч байна. Тэгэхээр зэрэг удахгүй намрын ургац сураалт эхлэн за үүнтэй холбоотойгоор яг дизелийн одоо үнийн бас хэрхэн байрх вэ? За үргийн хэрэглэний барааны одоо үнэнд нөлөөлж байгаа одоо 92 бензиныг бас онд устал одоо үнийг нь тогтвортой байлгах боломж байгаа юу? Энд дээр бас тавчгаа хариулъя. Дэлгэх үн дээр бас засгийн газрын тогтоол шийдвэр бол гарсан байгаа. За тэгэхээр яг намрын ургац сураалттай холбоотойгоор бол ойролцоогоор нэг 100,000 орчим тонн дизел шаардагдана гэдэг тооцоолол байгаа. Тэгэхээр 100,000 орчим тонн тэр дизелийг бол энэ хаврын одоо ургац одоо тариалан эхлэхэд те одоо үн ямар байт дизелийн үн ямар байсан тэр үед тэр төвшөнд тогтвортой барих одоо боломжийг бол бид нар нээж өгсөн байгаа. Тэрний үнийн зүрэг бол засгийн газраас одоо шийтгэхэр засгийн газрын тогтоол бол гарсан байгаа. За мөн одоо өргөн хэрэглээний А92-ийн хувьд бол одоо Роснефть компанитай за бас амжилттай хийсэн гэрээний үр дүнд бол яг өнөөдрийн Улаанбаатарт зарагдчихж байгаа өргөн хэрэглээний А92 2300 хэрэг гэсэн одоо жижиглэн гүнээр зарагдж байгаа. Энэ маань он дустал тогтвортой энэ хэмжээндээ байх хилцлийг бол бид нар Роснефть амжилттай хийсэн байна. Тэгэхээр энэ жилдээ бол одоо өнөөдрийн байгаа 2392 гэсэн хэрэг гэсэн үн маань тогтвортой байх одоо боломж нь одоо энэ хилцлийн амжилттай одоо хийснээр бол одоо би болсон гэсэн. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ бид за цагийн үр хөтөлбөртөө уул уурхай хүнд үйлдвэрийн дид сайд Батнаарын мөлөөг урьж за нүүрсний үнийн аргачлал болоод одоо шинчлэгдсэн стандартын талаар ярилцлаа.